That's gonna get a video of this. Big bowel movement. 34 centimeters. Okay, 34. It's a baby. It's your sister. Your sister? Isn't she so cute? You just look like you. She's sleeping, huh? She's sleeping. See her? Can you kiss her? Oh. Here, let me get her and then we can let him hold her. That's your sister. Sister. She's so cute, huh? I don't know. We're gonna hold her. You ready? Here, why don't you sit here? Come sit here. There you go. Okay. There you go. You're gonna hold her? What? What do you think? And there's the light. Light. Can you give her kisses? Give her kisses. Oh. You kiss her nose? Kiss her nose. Kiss his power. Stop. Kisses on her nose like this. You kiss her nose? Oh, that's so cute. But you're so sweet. All right. What do you think? Cute, huh? Let's put your hats on us. Okay. Oh, her hair's light. I know. Oh, she's so tiny. So tiny, little girl. Good job! Yay! Aww. You know, how old are you now? Grandma? Good, how are you? Good, there's baby. There's Grant. Favorite person in the whole world. Not her. There's what mom. Her? And grandma. Say hi. Your video. Okay. Alright. Oh, Зя та нар маань юу байна? Манай Клэрийн төрсөдөр өнөөдөр болсон чинь Клэр маань сас сас шидсэн. Бидэд гарах гад бэлдэж агаад Брентонтай яриад бидэд охиныхон төрсөдрийн өдрийн аалыг идэх гээд ийшээ энд дэдэг юуруу орох гээд явж гин. Тэгсэн чинь Брентон яг гарахтаа юу яагараа гэсэн чинь гарахтаа залгаараа гэсэн чинь би залхаа мартаад яг очиж. Залхаа мартаа тэр чигээрээ явчих. Тэгээд одоо ийшээ юу яагаад Брэнтэг бүлэнгээ би ээжэд, бюрэтэд, бүтэдэй хамгийн ах амдаржийсэн байраа харуулахаа ялжийн гэд хамжтачихсан харуулый. Би хамгийн ах энэ замдээр, энэ нэгээ сургуулийхан кампустай ойрхам ахгүй гаа. Энэ ода номин сам байна. Энэ тэнгээл эргээл. Би хамгийн ах энэ замдээр их машин барьд сурлаа. Энэгээр мүнч их ясандаа. Дандаа энэ дэнгээж захсоод, ишээ эргээд. Тэгэл бодохоор энэ байрыг хараад энэ байранд орох юмсан ямар гоё юм гээл. Мөрөөдөл тийм энэ байр. Тэгсэн чинь үнэн арай үнэтэй. Энэ барилга байгаагүй энэ шинэ барилга барьчих энд. Тэгээд одоо энэ нэг хуучин байшин харагдж байгаа. За одоо яг энэ зүүн талд байгаа. Энэ улаан машин эргээд орж байгаа. Энэ. Энэний чинь нэг өрөөнд байдаг байлаа. Одоо ингээд зүүн тишээ эргэж хараад. Аа
эдгээр болохоор ингээд нэг халуун л нэг айл. Тий. Тэгээд энэ баруун талд байгаа нь болохоор битгаар дараа нүүж орсон байхгүй юу? Тэгээд баруун талын байрнууд агаад. Энэ болохоор битгаар энэ дараа нүүж орсон байхгүй юу? Тэр 200 хэдэн тоот амьдэрдэг. Сэг нь хоёр дохрын. Хоёр дахь алга. Нэг л өрөө. Тэгээд брэнд битгаар амьдэрж ирсэн хожин гэдэг харах уу? Энд одоо яг энэ байш. Тий. Энэ нэг дээр тэр нэг хоёр цанхаагаад нэг сайн яг энэ одоо тэр нэг жижиг цанхаагаад яг энэ хоёр юм нарийнхан дээврийн өрөө. Тэгээд энэ нарийнхан цанхаар л агаар орно. Тэгээд агаарч болохч байхгүй. Тэгээд энэ доор нь болохоор нэг аяга гоё дайгуу том өрөө юм шиг байгаа. Тэр солонгос аюутнууд амар гоё хаал идэг. Тэр дагуур ороод галтагаан идэг. Тэгээд болохоор энэ нарийнхан цанхаараа ийшээ хараад тэр энэ байшин руу хараад мөрөөд нь энэ хайрал энэ байранд одохгүй орно гайдаа гэл. Тэгэл брэтиг дагуулаад би айгүй хийшээ нэгээр ингээл алхаал явдаг гэсэн. Тэг манай байрны эзэн тэн доор морос хүмүүс амьдрд юм билээ. Манай байрны эзэн уу айгүй гой хүн байдаг гэсэн. Том гэдэг байгаа ах уу одоо ч гэсэн байгаа ах. За жин хүмүүсийг очоод байна. Нэг ясан та манай монголоор нийт юм байл юм биш. Эй тийм нэг нийт юм байр. Дээр юм байшин ингээд өрөө алганы салгаа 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 түрээсэлсэн. Манай брэт харыг нэ. Тэр харжины байдлаг that's number 7 that's our home we used to live. This is the number 7 on the top stairs. Number 7. Look. Yeah. Number that's seven. Where we used to live. Right? Do you remember you were a tiny baby? Mommy and daddy brought you home to this house. That number 7 apartment. And then look at that. Look at that window. Do you see that window on top? That? Yeah. That's where mommy and daddy used to live before we had you. When you were in my tummy, we lived in that tiny little room. Тэгэл тэгээс ихэссэн амьдрал гоё яваа шүү дээ. Одоо тийм гоё байртай. Юу? Ингээд энэ хуучин байрны гадаа мод ирэхээр айгүй гоё тийш хуучин дурсан сэргээд тийш амар дуртай. Тэр амьдралтай. Бас бодохоор айгүй гоё дурсанжид. Аяугаас бүр явахаар амар санана хаа. Одоохондоо эндэ байгалах гайг байгаа байхгүй юу? Тий. За бид одоо тэгээд Тэрсө өдрийнхөө өдрийн хоол явж иднэ. Эдэн унтаад байна. Ада брэнд манай ажилласаа гараад цадах чинь бид эд ширээ аваад хүлээж ий гэсэн. Ядраад. Миний охин ядраад нам унтчих. Ада яана. Татар ороод уурлах нь гайг байна. Тэрсө өдрийн хүнч унтаад ахь. Миний хэсэрцэн. Нөхрөөсөө би хайгаад байсан чи хажуу сууж байсан шүү дээ. Наа автач. How are you? Oh my goodness, Claire. It's your birthday, honey. Yay! Little princess sleepy. Ямар том ширээ вэ, тэж? Амар том ширээ вэ наа. Хэдүүлээ бөөнөр энэ дээ ингээд суучих юм байна штэ. It's gonna color. Захиалсан хоол ирсэн. Ээж маань юм өндөгтэй бургер, пицца, дахиад бургер. Клэр маань юм. Манай клэр яолж байгаа терамод дарагдаад байна уу? Бэрэд болохоор пицца. Оо, миний хөө өөр өөртөө үлчлэг нэ. Хинээ шилжүүлэхгүй санаачлагаар эзэж юм шүү дээ. Бай. Ээжийн бургнаас нь хувааж иднэ. Амар гоё харагдаж байна ээжийн бургер. Брэнд мэт хоёрыг хувааж идчихэв бургер энэ байна. Энэ пицца амар гоё.
Ямар хөөр ки хааж идэх юм хааса? Good job, guys. Sharing your food. Yeah, you like it? Me too, Hannah. Yo, it's done in a fire in me. Bitterna ka extra yon darat kwanz dar hosh rit tak shil. Yummy? Look, we look so cute. Kayla, did you hear that? What do you say? Thank you. Oh, Brad, you are so sweet. Come on. Аа, ямар гоё охин бэ? Ийм гоё охиныг төрүүлчихэд байгаа юм штэ. Аа, нэ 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 нэ. No, Isaac. You're so big. Look at you. Үлвэн дээр яваад байгаа хэрэг. Claire, thanks for being so amazing. Thanks for choosing your mama and dad. I saw you be beautiful. And I choose you. Oh, she's so sweet. Give me a kiss. Oh, that was a kiss. Oh, Minico. Minico, yes, sir. He got hurt. No, no, no. Tour, Minico. Yeah, he's walking funny. What is that? What is that? Минийхөө сая портлетон дээр гişгээд хөлөө өвдөгчч. Энэ хари яаж нүх хөлийг? Оо яа яа гiş юм. Тэ. Яаж нэчлээ. Вау, та нар харж байна миний охин юм гоё бодсон юм ийм. А, yes. You can have two colors. Okay. You can make it, I'll make this one. Okay. Just like this. Oh, she used to do that a lot. Did this all the time, huh? And sing you a song, remember? No. There's two things I know for sure. She was sent far from heaven, and she's daddy's little girl. To drop and down the. I can't remember the words. She talks to Jesus. And I close my eyes and I thank God for all the. What's the word? My life. Oh, grand thing, I know you're just watching. Butterfly kisses and a bedtime prayer. Sticking it on my flowers all summer. You're dead. I can't remember the words very well. We were in our old house and snuggled like this, and I'd sing you to sleep. And we'd also sing Cinderella. I loved her first. Yeah, we used to sing that. Look at the. What are the words? Look at the tree of you standing always, lost in a moment, in each other's happy face. So much love in my eyes, nobody else in the world. I was enough for her not long ago. I was her number one, she told me so. You was the love to me, just so you know. Амар гоё хөтэй дуунууда. Ийм хормон дээрээ дуулдаг дуунууд. Чи одоо тий охино хормоо гэдэг явахаар яах вэ хараа? Why? Oh, so sweet. Тэг чи охины хормон дээр яах вэ? Чи үйлээд байгаа юм уу? Брэнд үйлээд. Oh, daddy is crying, Claire. Не шарта. Ты очень я хурги. О, Клей, you're so lucky. Ой, хара, килэр хүнтэй суугааг байна. Одоохон дөрөвхөн настай. Is still.
still your number one? Am I your number one guy? Number one guy is your dad? Is that me? Oh, миний хүү гэн чи харагдсан уу? Ээж нь хүүтэй хайртай шүү дээ. Ээж нь. Анаг их хан. Ха? Миний хүү тэгнэ. Өө, намайг аваач ээ та нар яг намайг таахгүй байгаа юм бэ гэж шүү дээ. За за, хатам мэж аа. Манай хатамхан өнөөдөр орой 7 цагт ирнэ. Бидэд жоохон цэник аваад хүүхдэдээ жоохон дуг хийлгээд өөртөө жоохон дуг хийчээд. Тэгээд явах үлээ хараа. Тэгээ принтинг ээж аваар ирнэ. Чарт блогт бол цаг унш нэрээ. Хайрт. Хай. Сэн сах юм да. Сайхан хаврч чинь уу зунж чинь уу зун болсон биш үү? Зун цагаасар. Сайхан зунж чинь уу гэж. Аа. Аа тийм. Аа. Эгэнт. Брентман өнөөдөр хагасаад Брентман ажиллаж байгаа цай ажиллаж байгаа дуусахчаад бидэдтэй хаалны газар уулзаад маргааш дахиад ажиллана. Чи хэзээ амралт өдөр ажиллах байх юм арай? Аа, дараагийн хагасаа өдөр. Дараагийн хагасаа өдөр. Аа, за за за. За за. Манай хөхтэй. Э, он гэж ярьдаг нэг хөхтэй наа байна. За за за, хүү маань боо баяр доош зурж үзгээ хүүг орцсон шүү дээ. Брэт. Манай брэт ер нь айгаа бие даацсан. Өөрөө юм хийгээл хүүгэддэг байхгүй юу? Бид эдгийг ингээ дээрэж хаа те яг өөрөө ингээ яг энтэнд бүр бид нар ингээ татаж чангааж дуудаж гуйж яж хажуудаа хамт байлгадаг те арай. Чи найшраа гэр бүлийнхэнтэйгээ хамт байд. Тэгэхгүй бол тэнцэн нэг юм аа өрөө суучин скол зурхтаа үзээ суучин скол багаанаар тоглоод яг өөрийнх юм хийх гэдэг болчт юм лээ. Ийм жоохон томроод ирэхээрээ. Тэгээд бүр нөгөө нэг зоржиж хамт цагийг өнгөрүүлэл угаасаа өнгөрүүлнэ. Тэрнээс шиг яг ийм ингийн үед бол яг ингээл өөр юм аа яг л өвчнэ. Манай брэд киллер хоёр юу нэлен бие даац. Манай гам ч гэсэн. Тийм ээ. Нэг лагаа нэг дээрээ гал гүйждэг. Амар штэ. Үгэн. Ууй. Гатчлаа штэ миний хөө. Хараа шүү. Оо гинэ. Оо болохгүй штэ чи яг жихнэсэ. Одоо миний үгийн ханаад нэгдгэрэд амаа гайгүй хөөхөн болч. It's almost done. Killer, good job, honey. So good. That's crazy. Good job. Wow. Jahan doki hutle. Jahan bish. Ur doki. Би ягаад ингэж? Jahan doki bish. Ингэж. Гол нь ингэж камера харах гэхээр чиний толгой чинь таслагдаад байгаа. Оо яг зөв. Ингэж хийж байли. Болж юу яна? Миний гарын тарагдаад шүү дээ. Зяа. Ямар алей өгтөө. Йоо, бирэт хийчих ингээд шил зүүдэг хөхтэй. Манай гранд таймд стилний. Нусаг ажилчад ханиад энэ дарлуулсан өртлөө л гангарах гээд ах юм аа. За. Ай. Ой, хугалчаа минийхөө. Болгоомжтой. Тэгнь штэ чи өөрөө болгоомжтой байл л да хараа. За ээж нь харъя. Ваа, ээж нь зооч хуза. Ээж нь зүлгэж үгэ. Ваа. Ямар гой залав ээ. Болохгүй юм уу? Дургуун үргээд ээ нөө. За, өдөр ивдлээ штэ. Ү, тэгдэм үү? Миний хүч нь ийм ургуу штэ угна. Миний хүч нь дэлгөө ааштай штэ. Манай хүүхдийн тербол төг болох гэж магадгүй. 2 нас 9 сар төрнө. Жаахан эвгүй үйл гаргаад байгаа уу юу. Тербол төг болох гэдэг шүү гэд. Тимэ хараа. Одоо анаа нь 4 нас үрээд айгу яг сүүлийн ер нь сар 2 сар айгу дажгу. Айгу хөрх ашта болж эхэлж байгаа. Тэгсэн чинь манай хүү зөрүүлээд 2 насны синдром нь хөдлөх гэж явах шиг байна. Тэг яанда? Тэг яхав те. Даваа туула гарна да хараа тийм ээ. Зүгээр гिचих. Зүгээр даваа туула гарчин дөө гिचих юм нэг. За чи 2 настай найзуудаа зөвлөж ивэл мээрэн гранд. Юу жилмээрэн хэлэх үгүй наа чамд. Аа. 2 настай найзуудаа. 2 насны синдромыг даван туулахта им арга удаа хэрглээрэ. Ингээ зөвлөгөө өгөх үү чи.
Ai. Ai. Хөрхэнт. Брентинг юм. Нор нуре ятарцсан. За тийш гарч юм тарай. Хөрхэнт. Манай нөхрийн нэрэ мал алтан ажилуулж байна. Энэ Америкийн эмнэлгийн байгууллага. Okay, now we are done eating. We're gonna sing a song to Claire. Yay! Are you gonna sing? Can't wait. No, we're gonna sing in English. Happy birthday to you. Cha cha cha. Happy birthday to you. Cha cha cha. Happy birthday, dear Claire. Happy birthday to you. Give a wish. Oh, for her. Yay! Yay! What did you wish for, Claire? What did you wish for? You can't tell us. It won't come true. You wish for a mermaid? She wants to be a mermaid. Claire, look at your feet. Oh, no, it's so funny, like, if I tell her to eat vegetables, if I tell her, like, you're gonna turn into mermaid if you eat vegetables, and she would eat it, and she would go lay down in her bed with her mermaid blanket, and she waits. She's like, am I gonna be mermaid when I wake she up? She uses her mermaid blanket? Uh-huh. Oh, good. Don't be so bossy. Don't be so bossy. It's her birthday, honey. Tomorrow. What's the matter with that? And we can just... burn it off. Wow, oh, she's giving you an evil eye. You're gonna Claire, sleep, why are you sad? I'm not sad, it's only my snap. Яг ад миний хүн гонгилчихсэн чи гонглаагүй шүү дээ. Миний зөвхөн нусал ингээд байгаа байхгүй яг нэ. Нусаад таа. Адаа бит хай билээ хангалах гэж байна. Тийм ээ. Open up presents. You're so excited. Salpitet yo yagat. I do now. Gatmas. Okay, let's wait for everybody. Let's wait for everybody. Amarchisa. Sa yo yagat. Ejt gai barand aim narad ireed. Ened man hütetsen bejsen. Tgee sai hal baidad, tart baidad. Odo bilge angaadna. They might be stopping what you want. Hello, you're here. Can I put the nails on? Yeah, now. Now? Yeah, one more present for you, Claire. Oh, one more present, that's right. We forgot about that. We got that long time ago. Whoa! Oh, my goodness. Sitting in the closet for months. For months, yeah. What does it do? Sure, we got the big gift. Wait. Wings and eyes. I think she loves you. Oh, she loves it. You're playing with her.